нэвтрүүлгийн ерөнхий ивент эдгэрч Шоко Банк чөлөөтэй сэтгцгээе. Нэвтрүүлгийн ивент эдгэрч Хан Су хайрын амтыг хүүхэд бүрт. Ивент эдгэрч бяцхан үрсийн эрүүл арчилгаа Малэ Молэ. Ивент эдгэрч Ишкан Трэд олон төрлийн анта цэлцгнөр. Уу! Ямуу гоё юм идэт байгаа юм бэ? Очгоо надад л да. Вэ, үстэй гоё. Эй, надад л да. Надад жоо хөчлөдөө. Ямуу гоё юм бэ? Эй, банга. Чиний мэдтгэн үү? Энэ нөгөө Ишкан Трэдийн өөрсдийнхөө Монгол төлөвлөлдөг сардаг цэлцгнөр ахгүй юу? Аа, тийм үү. Бас зүгээр цэлцгнөр байгаа. Бас ийм гоё олон төрлийн янз бүрийн зурагтай. Жишээнийн Эльза дэвэн. Ийм шоколаднуудаас гаргадаг байхгүй юу? Ямар гоё юм бэ? Бага. Хэмээ аха. За, бага чи идмээр нь. Идмээр. За, гүч яах вэ? Миний сайнаас гарч байгаа юм заа ёо. За. Дандаа миний үгэнд огоо орон шүү. Заа ёо. За. Аа. За. Аа ийдэ. Аа ийдэ. Астаа гоё. Атаа хоролоо мэддэг бас юм чин дахиад иннээс идчих байна тийм ээ? Хөй хөй хөй. Хайра. Мачуухаха бага. Хаяаслаа багчаад эхлэх болчлаа шүү дээ. За. Тэгвэл. Бай ариссад на. Шинэ эрдний Их эрдэн 6 настай. Их эрдэн Баянзүрх дүүргийн 78 дугаар сургуулийн 1-8 дугаар бүлэгт сурдаг. Дуртай өнгө нь улаан хөх цэнхэр, цэвэн дахааны махан дуртай. Шатар таглах тоо бодох зураг зурх дуртай. Хайртай шүү гэж хэлэх дуртай гинэ. Төвний мөрөдөл гүлхтэй болох, ирээдүйд цэрэг болох хүсэлтэй. Хөөрхөн найз та амжилт хүсье. Сайн. Манай найзыг хин гэдэг үлээ? Их эрдэн. Их эрдэн назад хэдэн настай вэ? 6-атай. 6-атай гэрч найзаа чи сургуульд явд юм уу? Тий. Өг, 1-р анги мөн найзаа? Тий. Хэдтэй сургуульд явд? 78 дугаар сургууль. Яагаад манай найзад 78 дугаар сургуульд зөндөөлөн авьяас зөөлөн туу заасан багтай тийм байна да? Тийм байна. Яагаад найзаахан туугийн шууд сонсъё. А дуугаа талаараа найзаа. Астан навч хийсэдэй айны шууд утлада Юсан сарын нэгэн болоо юрсу бидний баярда Номхан морай унлада Номтай сонгүй өрсэдэй Эдэй үнсэдэй тайгандаага Эрдэн сурах гойхонда Хэмэ! Манай наад юрн эрдэн сурах гой юу? Гой Дайынгай юсан сарын нэгэн болоо сургуэд осан чи гой ян уу? Гой ян Гэндо осан найд тавсан уу? Гэндо осан найд тавсан Эх, бай маа! Үгэд найдаа Найзуудтай ангийнхаа найзуудад болоо ангийнхаа багшид мэнчлэх төвшөл өгөх үү? Тэний маангийн манай ангийнхаа тань багшаа та. Хайртай шүү. Хайртай шүү. Аа. Манай найз бүгдөө ер нь сургуультай явахдаа нойрмөлдгөө. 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 Шууд босоод явчихдгөө. Тий. Найз мөндгөө гэдэг үү? Аха. Аа тэгвэл найзынхаа одоо тэгвэл авьяас нь үзье яа бүгдээрээ. Аа тэгвэл найз сэлгэн чараа. Эмот иш шуугдгүй. Хоол гориг хор хоржигнөөж байна. Хитгэн дүгнэж байна. Ку ку донгож байна. Өлж юмөр жив жиргэж байна. Я, манай надад энэ зүйл хин заачгүй ба. Багш Син зааж гисэн мө. Энэ над зуны амралтаараа хөдөө явсан уу? Явсан. Хөдөө яваад ингээ аймаад нь явжсэн чинь болчмор жив жив ингээ дуурж байна уу? Дуурж байна. Аа, гай юм аа. За, харин надад найзахаа онцгой тай. За, тэгье. Төнтгөр хүн түмэн жадтай. Тэр юу вэ? Зараа. Зараа. Мөн үү? Зараа. Ясан башин ягаан хүн сун тэр юу вэ? Хэл. Мөн үү? Хэш, мөн. Хэшиг дуусан хэмчиг дэлгэн тэр юу вэ? Баштай мэдгүй мэнэ. Ууж өгсөн үү? Ууж өгсөн. Тэр чинь сансаж байгаа юм байна. Дарын найзгаа. Дондон өсөг таалах хэмчин. Чокогийн үйд үү? Ууж байна. За найзаа. Би одоо энэ хүртийг эргүүлээд төрх найзаасаа асуулт асуунаа. Хэрвээ миний найз хариулж чадах юм бол хоёлаа дараагийн үе болох бэлтгэлийн үе рүү шилжих болно шүү найзаа. Ингээд бүгдээрээ найзаа амжилт хүсье. Амжилт хүсье. Үрдээ эргүүллээ шүү. Юу тарах нь? Бам! Бам! За найз,
За, бон тарлаа. Авийн авийг ингэж дуудах вэ? Сайн бодороо нэ за. Авийн авийг ингэж дуудах лээ. За, яаж мэн хариулах юм бол гой бэлгтэн үүрэг шилжих гээд шүү. За нэ за. Авийн авийг ингэж дуудах вэ? Янгар. Миний нэг авийн авийг нэрээр нь дуудах юм уу? Авийн авийг өвөө гин шүү дээ тийм ээ? Янгар өвөө гэж дуудах юм байх шүү дээ манай найз маань өвөө. Ингээд асуултанд амжилттай хариулсан найзгаа бэлгтэн үүрэг шилжүүлж байна. Энэ танаудаас өөрийнхөө дуртай таг сонгоорой найзаа. Нэгийн тоо. Нэг ээ. За, нэгийн тооны ард Бонги Ертөнд. Найз маань Бонги Ертөнд тоглоомын төв тоглох эрхийн бичгээр шагнагдаж байна. Найз та баяр хүргэе. Баяр хүргэе найзаа. Ангэ найзыгаа бас болоогүй. Одоо бүгдээрээ найздаа ивэнт итгэж байгаа зөндөө олон билгүүд өгөө гэдэг үү. За одоо найз нь гурван тоолоход мэдээний шүү за. Бонгон гоё ич дээрээ гаргаж ирнэ. Яг хаяр хороо. Манай найз урд билэг гарч ир. Ави дави түгэй бом. Нэтрэдгэн яхаа мэдээс чоко бай. Хөдөлтөс тэгтгэй. Итүүлгийн үйл хэрэгч хаанс уу? Хайр явдаг хөөхд бүрт. Нэвтрүүлгийн ивент гэж бидсэн үрсийн эрүүл ачилгаа. Малай, малай. Яаслыг багчуд нэвтрүүлгийн ивент гэж шкан дээрэд олон төрлийн олон өнгийн цэцгнүүрүүд байдаг. Найз маань бас Choco Boy үеэс Монгол эрдэнэс тоглоомын төв тоглох эрхийн бичгээр шагнуулж байна. Баяр хүргэе найзаа. Ингээд аяслыг багчуудын тайзан дээр аяасаа үзүүлсэн мундаг найздаа баярлалаа. Баяртай. Баяртай. Thank you.